ажил хүний гол хоос биш хүн ажлыг голдоггүй юм гэж ярих энэ хүнийг Эрдэнэ сүхэтгэ. Тэрээр Төв аймгаас Улаанбаатарт ирж суурьшаад 2 жил болж байна. Хотод ирснээс хойш энэ байрныхаа жижүүрээр ажиллаж эхэлжээ. Байрны жижүүрээс гадна цэвэрлэгээ үйлчилгээгч давхар хариуцаж ажилладаг байна. Сард илүүчлээд байхаар их цалин авдаг гэж гэлээ. Өөрөөсөө мөн гаргаж сарим судалтан авч орцондоо тавих зэргээр санаачлахтай ажилладаг байна. Цасаараад ингээд нэг давс мавс асахдаг штэ. Тэгэхээр нуд юу амар шавар. Тэгээ энэ шидэгдэг штэ одоо энэ байгаа. Тэгээ би ч арчаад зогсож байгаа юм чинь. Мөрийн дагаа арчаад нэг хүмүүст нь санаантай болдог үрийг баг гутлаад хэж явах гээд байгаа юм чинь. Энэ мэтлэн оршин суугчид цэвэрцэмцгэр орчин амьдрахад түүний оролцоо их. Ажлаа чин сэтгэлээсээ хийдэг. Өмнө нь олон сөөхөн ажилчид байсан ч түүн шиг ажиллах хүн цөөн байдаг гэж оршин суугчид ярьж байлаа. Манайх бол бүр өндөр давхарт байдаг болохоор лифтэнд их суув. Лифт мэфтиг бол их сайн цэвэрлэл. Байрныхаа оршин суугчид юм хүм зөөж ивэл туслан юм чи. Гүүгэл урд дур нь гүүгэл юм нь хийгээл яв. Тийм л юм. За хэм байна. За цай таамаглав. Хүн яг сэтгэлээрээ хийнэ гэдэг чинь өөрөө яг хамт олны хөдөлгөө тийм ээ. Өөдлөхөөднөөс уруудах хамнаас үгээл тэр надад хийж байгаа надаас шалтгаалж шүү дээ тэр хийж байгаа юм бол. Цар тахлын халдвар дэгцэн өнөөдрийн нөхцөлд хүмүүрийн хариуцлага хамгийн чухал. Хүмүүр хийж байгаа ажилдаа жаахан сэтгэл гаргаж эерэг хандлагатай байвал юунд ч хүрч болно.